ер нь тэгээ бид нар ингээд өнөөдөр бол сангалтай гişүүд ерөөсө санал үг асуусан асуулт хэлсэн санал тэгэл голдуу санал хэллээ шүү дээ. Ерөөс шийдэл алга өнө шийдэл нь юу вэ? Гарцсан хаана байгаа? Гаргалгаа нь хаана байгаа гэх тийм ээ. Тэгээд ерөнхийдөө ингээд харж яхад бол одоо тэр үнэн байлгуудаа тэр нодон 7000 тонн нөөц мах саргадаггүй үлдсэн гэж үнэн үү? За үнэн баха тэр хариулах гэж яах үнэн баха. Тэгээд энэ жил хэд ч үлдэх юм. Одоо тэр хүмүүс гол шилж байгаагаар л авахгүй нь шүү дээ. Тэгэхээр энэ нийслэлтэй амьдарч байгаа хэрэглэгч нь ямар мах авах гээд байгаа юм, ямар мах одоо чанартай ямар ямаа өхөр юм уу, хонь юм, алийг ямар хэмжээ тавих гэдэг нь та нар тодорхойлж чадахгүй л байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол үнэхээр хүндрэлтэй асуудал. Бидний энэ хийгээд байгаа зөв ч юм уу, буруу ч юм уу яригдж шүү дээ. Өнөөдөр нөөцийн мах үлддэг компаниуд хүртэл ярьж байгаа гэж энэ нөөцийн мах үлдэх шаардлага байгаа юм уугүй юу гэж. Уу энийг хүртэл бид нар эргэж харах хэрэгтэй юм байна. Энд чи гисний жил энэ үгээр араас нь ухамдаж явуу тийм үү? За тэгэж ер нь одоо ингээд энэ олон асуудал ярихаар зэрэг бид нар энэ орилуудааны үнэ гадн татна хямдхан байна, үнэтэй байна. За бид нар ингээд ярих юм аа. Бид нар уулын хөдөлтөй гайл тариф нь олон бага, энийх нь тэр энээс үүдээд одоо бид нар энэ уулын гайлийнх нь энэ янз бүрийн тарифын бос болон тарифын энэ саад бэрхшээл бол бага байвал зүгээр байгаа юм. Бидний дэлхийд даяар үйлдвэрлэж байгаа энэ хэрэглээний бараануудын энэ одоо дэлхийн бусад орны энэ хамгийн сайн чанартай юм, хамгийн бага үнээр үйлдвэрлэдэг энэ бараа бүтээгдэхүүнийг аваад ард түмэнд хэрэгжилж ивэл бид нар л хожиж байгаа юм л да. Тэгэхээр бид нар бол дэлхийд дээр чи өөрсдөө сайн чаддаг юм дээр нарийн мэрэгшээд нарийнсаа тэрнийгээ гүнзгэрлээ сайжруулж явждаг. Нөөдүүдийн сайн гэдэг юм бага үнэтэйгээр чанартай юм аваад хэрэгжилждэг л ийм сайхан байвал бидэнд бол хэрэгтэй байгаа юм. Тэгэхээр заавал чадахгүй юм энэ хөгжүүлж хийх ёстой гэдэл энд баахан дэмжээд байдаг гिचнээнч дэмжлээ энэ газар тарайлангийнх нь гिचнээнч л мөнгө гिचнээч мөнгө өгөвдөө одоо тэгэхэд яасан бүгд дээрөө босдохгүй юм одоо чи хөөхд хүртэлний 2 3 жилийн чи явж байгаа хөл гараа олоод бошид ингээд өөрийгөө бий дагаж өвчдөг штэ эн чин хөөхдөгт 3 одоо нэг уусаа тэнэ бойжж өвчдөг тэгтэл энэ бойжхгүй удаа тэгэл энэ 20 30 жил явсан юм салбар үйлдвэрлүүд байх юм. Энийг тэгээ заавал ингэж явуулах шаардлага байдаг юм уу юу? За ер нь нөөцийн мах одоо бэлтэх энэ одоо гурилын үн буулгах тэгээ энэ махны үнийг барих гэдэг одоо төрөл чадахгүй юм л оролдож явсан байна гэдээ бүгд яриад байж та. Одоо тэгтэр бид нар энийг үндсээр нь энэ бодлого өөрчлөх цаг болж байгаа. Тийм учраас бол одоо энэ одоо хүнсний бараа за өргөн хэрэглээний барааны үн нэмэгдэж байгаа энэ ерөн юмны үн нэмэгдэж байгаа энэ асуудлууд дээр бол бид нар одоо энэ шийдэл засгийн газраас сугаад байгаа засгийн газрын шийдлүүдийг одоо сонсомоор байгаа. Тэн шийдлүүдийн бас бид нар сонсчоод тэн дээрээ бол бид нар одоо хилцүүлгээ өргөжлүүлж хийх ёстой юм байна гэж харж байна. Ерөнхийдөө энэ бас энэ нөөцийн мах бэлтгэх энэ ажлаа цааш нь өргөжлүүлэх юм бол тэр хот нь нөөцийнхөө махыг тусдаа бэлтгэдэг тэр хотынхоо иргэдийн асуудлыг шийдэж байгаа шүү дээ нийслэл. Одоо заавал энэ хүнс хөдөө аж ахуй хөнгөөлтрийн яам нь энд орцоод явах шаардлага байдаг юм уу юу? Энийг хүртэл одоо бид нар ярицах шаардлагатай юм байна гэж бодож байна оо. Тэгээд цаашдаа бид нар одоо энэ статистикийн газар бол одоо судалгаагаа сайн хийгээд энэ иргэдээсээ бид нар иргэдийнхээ мэдээлэл зөв гаргаад тэгээд энэ иргэдийнхээ өрхийнхээ орлогыг бид нар нарийн тогтоогоод тэгээд энэ тэр дэмжлэг шаардлагатай иргэдтэй баг энэ төрөөс дэмжлэг үзүүлээд гэвэл энэ дэмжлэгүүдэд шууд үзүүлээд явъя. Тэр сүүсө дэмжий. Тэр баг иргэдтэй орлоготой иргэдийнхээ одоо үнэхээр энэ гол нэрийн гол нэрийн бараа бүтээгдэхүүн хүнснийхний гол хэрэгцээний хүнснийхэн бараа бүтээгдэхүүнийг одоо авч хэрэглэх тэр хэмжээнд хүртэл бид нар энэ дэмжлэгүүдийг үзүүлсмээр гэдээр байна тийм үү. Тэрнээс одоо баахан гурилан одоо гурилан хамтхан болох гэж байгаа дэмжлэг өгдөг тэр нь одоо ямар шугамаараа юмад тэр ямар ямар компаниуд нь авчдгийг тэр нэр усын хүртэл одоо бид нар шахсааж гаргаж ил тод болгоё. Хэдэн жил сүүлийн хэдэн жил энэ хөнгөлөлт дэмжлэгийг ямар ямар компаниуд нь авааж явсан юм бэ? Тэр банкнуудаас нь тийм ямар компаниуд нь авааж явсан? Тэр компаниудын ил гаргаа тавья. Тэн одоо зөв замаараа явж юу, буруу замаараа явж юу харъя. За, дээрэс нь одоо энэ хэрвээ бид нар одоо энэ дээрээс энэ засгийн газрын шийдэл нь орж ирээд энэ цохилтой шийдэлд хүрэхгүй бол бид бүхэн санаачлага гаргаж үү, тийм үү? Одоо сая ажлын хэсгээр ажилласан төсвийн байнгын хорон дарга байж гээд тэгээ тэр
одоо Монгол банкны төрөө манай хангамж захирлын болгоомжлоод байгаа тэр инфляцийн нөлөө үзүүлэхгүйгээр өнөөдөр юун инфляц үүсгэж байгаа илүү мөнгө үтээхэл гол өдөр тутмынхаа хэрэглэх гурил махаа авч чад сүвгэн авч чадахгүй талхан авч чадахгүй ургуулын тус авч чадахгүйгаа өрх гэрүүдээ бид нар дэмжлэг үзүүлэх гэж юуных нь инфляц үзүүлээд байгаа. Тэгвэл нөгөө талдаа тэгвэл тэр татврын одоо юу татвар төлөгчдийн мөнгөөр тэр зээлийнх нь хүүгийн тэр дэмжлэг үзүүлдэг үзүүлэхэд тавьдсан тэр 100 135 тэрбумыг тавьдсан байж л байна. Тэгээ энэ өчнөө энэ олон сангуудаас дамжиж хийгдэж байгаа энэ зардал хэрэгдлийн нөгөө талд нь тэгвэл багасчих жийл та. Тэгээ иргэдээр шууд гартнаа гээл та тэгвэл наан дээр хөргөж байгаа үйлдвэрлэж байгаа үйлчлэгээ хөргөж байгаа эднэрт нь итгэж өгөхгүй эднэр шудраг ус яваад эднэр наагур цаагур энэ буруу сөрүү арга чарга хэрэглээд ингээд энэ картел болоод хуйлдаад ингээд бидний тэр зорж байгаа тэр үн болох гэсэн зорилт биелэхгүй байгаа тэгвэл заавал энэ болохгүй юм гэдэг гэж олон жил оролдож ингэж араас нь юу гэж ярих вэ? За ингэж бодож байна. Ингээд гол нэрийн төрөл гол нэр төрлийн зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт хамслаас сэргийлэх сөрөг нөлөөлөлийг бууруулах тухай хуулийн хэрэгжилт болон хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлтийн асуудлаар холбогдох байгууллагуудын мэдээлэлт танилцсад дууслаа. Ингээд дараагийн удаагийн удаа бол одоо засгийн газраас тодорхой шийдлийн сонсъё. Тэгээ энэ дээр дахиж одоо энэ хэлэлцүүлгийг үргэлжлүүлж хий гэж бодож байна.